Сайн байна уу залуучуудаа, энэ өдрийн мэнд төргий. За өнөөдрийн заавар маань трансбала төр. Олон улсын бизнесүүд гараагүй байгаа коммуудыг трансбала төр авах боломжтой. Тэгээ энэ хүү зааварыг оруулах гэж байгаа. За энэ хүү заавар оруулахдаа анхаарах зүйл маань тахилтвч ингээ харагдаад байна. Энэхүү заавар ортаа трансвалют шинэ коин юм уу эсвэл зарим хүмүүсийн санал болгосон коин хараахан том бичтэй гараагүй бол трансвалют гэсэнгээд хуурталж авах боломжтой. Тийм хэмт баг боломж юм тийм бүрдэл байдаг. За үүн дээр та коин авахдаа зөвхөн Binance-ийн BNB ZOS зөвхөн ийшээ шилжүүлж аа. Дандаа BNB. За энэ BNB гэж шийдвүүлэхдээ анхаарах зүйлс нь юу вэ? Энэ дотор хоёр BNB байгаа. Ийм хоёр. За зарим хүмүүс маань BNB-г ийшээ явуулаад, тэг ийшээ явуулж болохгүй. Шинэ ZOS авах гэж байгаа болохоор заавал smart chain руу. За ийшээ давшлаа. За энэ хүү BNB ба BIP2 дэмждэг. За энэ дээр 40 тий. За BIP4 ийм нэтворкийг дэмжинэ. За энэ дээр BNB-г мэдээж хүлээж авах. За энэ дээр мэдээж копи дараад таадрас аваад та нөгөө их шэмжээсээ BNB-г шууд. За оруулсны дараа тань BNB chain дээр харагдана. Smart chain дээр балансны зүйлдэг дээр аа. За ингэний дараа шинэ coin авах арга нь юу вэ? Trust wallet дээр холбогдож аа. Тэн DApps. За DApps руу ороод дандаа BIP4-ийн BSK-ийн суурьтай coin-уудыг авна. Зарим хүмүүс BSH суурьтай coin авах гэдэг. Трас бол тэр дандаа ийм суртэ койнуудыг л авна. Зарим нь болохоор хүмүүс одоо ERC корто суртэ койн авахгүй гэдэг. Эндээс бол боломжгүй. Боломжгүй ч гэхдээ боломжтой. Гэхдээ яг шимтгэл нь өндөр болохоор би болохоор ERC суртэ койн авахдаггүй. За ингээ панкек спам дарчнаа. За энэ шиг панкек свапар энэ одоо яа гэв панкек свапар энэ таны үлдэгдэл харагдана. За энэ дээр тод авах ч байгаа койн уу энэ дээр оруулж өгнө. За оруулах за хамтдаа дараа энэ томдын дараад за одоо шинэ койн байнс дээр гараггүй зээ гэ койныхаа нэрийг бичиж өгөөд импорт. За ингэ оруулаад та өөр хэдэн BNB байхгүй энийг бичиж өгнө. За 5. За тэгвэл BNB-г бичиж өгчхөө. Та тань тэр BNB чинь хэдэн хэрэгцээ өгнө гэдэг. За энэ дээр чинь одоо энэ үүний одоо шимтгэл гүйлгэний шимтгэл гэсэн үг. За энийг ингэж сонгочоод дараа шимтгэлээ дараад тэгээд ок дараал тавчих юм байна. Ингээл очно. За он гутлаа буцаад вал юм дээр онгоо. Одоо доор нь хамгийн доор нь одоо таны за дунд нь ч заримдаа гарч ирсэн. Тэгэл таны coin чинь харагдаад хэдэн ширхэг байгаа гэж харагдана. За тэгээд trust wallet бол найдвартай хэдэвч энэ дээр байлгаж болно. Эсвэл байлгаж чадаад өөр бирж руугаа шилжүүлж болно. За энэ шилжүүлэхдээ хамгийн гол нь шилжүүлэхдээ энэ шилжүүлэх нь дандаа BNB-г шимтгэл авдаг. Тийм болохоор арилжаа хийхдээ trust wallet-аар арилжаа хийхдээ BNB зайлшгүй байлгах шаардлагатай. Зарим үедгээ ингээд
өөрт байгаа койныг өөр бирж руу гаргая гэхээр BNB дутааддаг. Тийм болохоор нөгөө үнэ айгүй өндөр өсөж байгаа та нөгөө BNB шилжүүл байхгүй бол тэгээ нөгөө өсөж байгаа тэр exchange руу шилжүүлэхэд тийм шимтгэлчин байхгүй бол тэгээд боломж нь өндөр үнэ авах боломж алддаг болохоор заавал ч үн дээр BNB-г үлдэгдэлтэй байлгаж хэлмээр байна. За ингээд хүү завар манд дууслаа. Та DApps ороод DPS Pancake Pancake. За ингээд дардлаа. DBMB сонгож. За coin-ийг сонголт. Энд дээр coin-ийнхээ нэрийг бичиж авчихна. Тэгэл авчихна. Окей. За энэ хүү завар маар ингээд амжилт хүсье наа.